Ямар ч дундгийн гам биш. За та бүхнийхээ амраа марангай алдахяа. За ингээд төсвийн тодтгол орж ирж байна. За энэ төсвийн тодтгол бол үнэхээр оройтж байна. Энийг одоо өмнө одоо нилээ хэд хийчих хэвээр тийм ээ тийм байсан. За 2019 оны 11 12 сард төсөв баталж байхад бол ковид гэдэг өвчин сурахч байхгүйсэн. Тэгээ нэг хоёр сараас гараад эхэлсэн. Тэр үед л одоо төсвөө тодтгож авах хэрэгтэй. Ахаа дараа нь тодтгох хэрэгтэй. Гэтэл энэ зүйлийг хийхгүй өдийн хүртэл ингэж явуулаа. Энэ улс орныг, энэ эдийн засгийг илгээр нь хөтөлчлээ. Ийм хүнд байдалд оруулчлаа. Энэ дээр таахан анхаарах хэрэгтэй. Тэгээд одоо энэ оруулж ирж байгаа төсвөөр энэ тодтголоор бол за арайч тий энэ засгийн газар. Арайч тий энэ хурл гэж байгаа нарт хүм бол. Үнэхээр одоо энэ болж байгаа бүтчээн гэх юм бол ганц ойхон л байна. За тэр хүүхд юм арьс намын санаач хэлсэн. Энэ их зүг зүйтэй. Энийг явуулж байгаа. За нөгөө талаар бол одоо би ярьжсэн л да. Тэр ажилгүй ядуурал гээд одоо гişүүд маань ярьдаг болчих. Засгийн газрын ганц нэг гişүүн дуугарч ах шиг байна. За үүнээс гадна бас дундаж давхраг гэж бий. Дундаж давхраг дээрээ үнсэлж ус ором маань хөвждөг явдаг. Аж ахуй нэгж харагдаг анхаардаг. Энэ хоёр юм чинь байхгүй болчихжээ. Энэ төсвийг тодтголоо. Ингээ харж ах. Одоо та нар тэр ипотекийн зээлийн хүүг ядаж 5% дээр авчих л да. Тэгээд одоо ингээ юм ярихаараа бас за бид нэр ковид ийлгсэн, бид нар хүүхдийн мөнгө өсгсөн гэж ийм хэл юм ярихыг өчнөө зөндөө юм хүлээж шít. Тэр түрүү хэлж л байлаа. Тэр хувьчлал да. Энэ олон үр ашиггүй компаниудаа. За тэр өхөстө тэр төрийн өмчийн компани ног л ашгаа өгөлтөө. Кичнээ хилүүлдэг, кичнээ гуйлдаг. Зүгээр л өчөх ёстой шít. Авахстай юм бол авах гэж байгаа шít хүмүүс. За тэгээ одоо тэр төсвийн мөнгөөр хийж байгаа ажлуудыг хар. Хэрвээ бид энэ оны ихэнх тодтгсон байсан бол энэ олон хэрэгтэй хэрэггүй тэр янз бүрийн амлалын гүшөө мөшөө тийм юмнууд баригдахгүй байлаа шít. Кичнээ олон хүн эрүүл мэндээрээ дахиад одоо эрүүл чирэг биштэй байж энэ одоо сар тахлыг давах ийм боломжтой байх байлаа. Энэ юмнуудын хариуцлагыг хэн нүүрэх юм бэ? Би ийм буруу хийчлээ. Энд дээр алдаа гаргачихлаа. Ингэж л ярих хэрэгтэй шүү дээ. Тэгсэн чинь л одоо түрүүн тэр Ганбаатар гүшүүний хүн дээр хэмжиглэж явах шиг байна. Сайн та. Давхар дээлтэй нэг гэдэг юм уу? Яад юм. Тэгж болохгүй шүү дээ. Ер нь одоо тэгээ энэ төсвийн мөнгөөр хийж байгаа энэ Улаанбаатар хотоос манай ардын намаас олон гүшүүд гарсан. А манай ардын нам бол одоо хүнээ дээдэлдэг зүүнний нам гэж ойлгож байгаа. Ер нь одоо энэ цар тахлын үед бол хамгийн нэгдүгээр нь Монгол хүн байх ёстой. Тэр байшин барилга нэ тэр тий. Тэр цалин бүлүү энэ юмнууд жоохон багасг. Тэр ард түмэн рүүгээ хандаж ажил. Энэ юм а хийгээч. Дундаж давхруугаа харсан жоохон юм. Аж ахуй нэгж жоохон тэмж. Тэгэхгүй бол энэ эдийн засгийн өшөөгөр унах нь. 30 жил байгаад алдагдталтай төсөв батллаа шүү дээ. Батлах гэж байна л да. Энэ янзаараа бол одоо энэ валютын ханш ч юм бол явж өгнө. За валютын ханш, юаны ханш яагаад ингэ өсөөд байгаа те? Энэ бол одоо таны хийж байгаа ажлыг үрдүн. Эний индикатор гэсэн үг. Одоо бүр амар болсон байна л да. Тоомоо тавьдгүй тухайн өдрийнхөө ханш машаа. За гомбод гүшүүн 1 минут. За хоёр асуулт байна. За нэгдүгээр тул отоо манай Баян Хонгор аймагт бас энэ жил зуршлах таараа байлаа, гантаа байлаа. Тэгэхээр одоо ер нь энэ засгийн газар энэ төсвийн тодтгол бол Монгол хүн хаана хүнд хэцүү байна, тэнд хурж ажиллах ийм л төсөв болох ёстой. Ингэж хийх ёстой. За манай Баян Хонгор аймаг дээр бол энэ одоо өвөлжилт хүндрэх нэ. Ер нь ус орон цааштай яах юм бүү мэд. Эн дээр одоо яаж ажиллах вэ? Одоо гайгүй байгаа дээр өвсөж жийл энэ. Одоо тэр мал махын эргэлтэнд оруулах ямар арга хэмжээ авах гэж байна аа. 1. За 2. Тэгтээ тэргөө Монгол улсын иргэд гадаадд байна аа. Ингээд татчихэйн аа шатраатаа.
Энийг айгүй удаа хийж байна. Энэ одоо авилга мавилга аян зүрийн ямар одоо хүмүүс их дугаарлаг шинжтэй юм байна. Тэгж биччихээ. Энэ талаар манай ордон тоёо гүшин нэлээ ажиллаж байгаа. Бичих сажиг өгсөн гэсэн. А хэрэг хөрөл дотор сайд асуулна байна. За, гамбат гişийн асуултанд хариулъя. Зарим нэг нь манай содо сайд хариулах байхаа гэж бодож байна. Тэгэхээр зарим зүйл дээр гамбат гişийн бэр санал нийлэхгүй юм. Яаж эхлэх нь хамаагүй л да. Төсөв тодохгүй асуугаад эдийн засгийг илгээр нь хөтөлчтэй гинэ. Тэгэхээр төсөв тодох тусам эдийн засаг сэргэдэг юм бол одоо яаж шиг зүгээр сард 2 удаа төсөв тодох чинь бас болно шүү дээ. Тэгэхээр төсөв тодгосноор эдийн засаг сэргэждэг гэж бас та бас ингэж хэлж бас болохгүй. Ер нь засгийн газар бол ковидын нөхцөлөлд холбогдох бүх арга хэмжээг нэг өдөр цаг минут алдахгүйгээр авч хэрэгжүүлж ирсэн. Иргэдийнхээ орлогыг хамгаалах арга хэмжээнүүдийг цаг хугацаанд нь авч хэрэгжүүлж ирсэн. Аж ахуй нэгжүүдэд дэмжих арга хэмжээнүүдийг цаг тухайд нь авчихсан. Дүүнийг буруу гэж үзэхгүй. Буруу гэж үзчихсэн бол ард түмэн энэ засаг эс дүнхээр тэнэг юм хийж энэ буруу юм хийж энэ төсөөс та сар болгон тодтох явж явах юм а гэж хэлвэл мэдхгүй. Ардын намаас 62 гишүүнд орж ирээ суухгүй байх л та. Тэгэхэр хин яаж дүнлэх үү гэдэг л асуудал байх шиг байна. Тэгэхэр хэдүүлээ одоо 4 жил энэ танд хамтдаа суух юм чи одоо нс ингэж ус төрж дими байл мэдээ л гэдгийг би нэгдүгт хэлмээр байна. За 1072 ширх хувьцаа. Энэ дээр бол энэ тэр компани бол энэ хувьцааны мөнгийг бүгдийг төвлөрүүлэх гэсэн. Хагас сухс мөнгө төвлөрүүлээд түүнийг нь тараахаар аваагүй хүмүүсүүд нь авагдах шахалт үзүүлнэ шүү дээ. Тэгэхээр бид нар энэ мөнгөө бүгдийг төвлөрүүлэх гэдэг шаардлагыг өнөөдөр хүртэл тавьж байгаа. 60 тэрбум төгрөг орж ирсэн байсан эхлээд. Энэ төр хөвлийн баг урд хийн гот 40 тэрбумыг шилжүүлсэн. За өнөөдөр энэ төр ярингуут маргааш үлдээд аваа тэр 80 90 тэрбумаар хийчих байх гэж бодож байна. Хэлэхэр хийгээд ийм юм л. Ингээд бүх мөнгөнд төвлөрсөн дараа олгодог байх нь зөв зарчим шүү. Юм гүйцэд бодож төлөвлөөгөө гүйц талаа харахгүйгээр асуудлыг шийдэхч олдох нь илүү их асуудал, илүү их бухимдал төрүүлдгийг бид нар бүгдээрээ мэдчихэе. Тэм учраас бүгдийн төвлөрүүл тэгээд бүгдийн ил амгүйгээр шийдэх юм л асуудал. Тэгэд төсөөс өгдөг юм шиг бас яриад байж болохгүй шүү. Яагаад гэвэл ноогдлааш хөл цэвэр компани хариуцлага өөртөө тэрүүгээр олгоод явах учиртай. Зүгээр сангийн амын хөвд бид нар энэ дээр ямар санал хэлээд хэлсэн бэ гэхээр за дансны хч нь өртөгтэй төвхтэй байгаа тоо бол бид нар туслаад өгөө. Нүүт үсийн системээр дамжуулаад бид нар бүлцэгдэл тэр бүх тэр хүүхд мөвд бүх юуг нь төрийн сангийнхаа тэр тогтцоо давуу талыг ашиглаад шилжүүлэх чинь туслаад өгье гэдэг энэ санал байна. Түүнээс биш компани ногдлоош бол сангийн амтаа огт хамаагүйгээр өөртөө дарагдаад явах учиртай ийм өнг юм шүү гэдгийг би бол онцолж хэлмээр байна. Ингээд тэр хадаатаас татах хэрэгтэй холбоотой, зунчлахтай холбоотой асуудлаар манай шатар сайд хариулна. За Янгуугийн Судбаатар сайд. За, гамбат гişийн асуултанд хариулъя. Үйлчлэлтийн бэлтгэлийг хангах чиглэлээр засгийн газраас тодорхой тогтоол гарч батлаж хэрэгжилтэй хангаж байна. Шатар сайдын хувьд 21 аймгийн бүсчлэн аймгийн сэт арга нарын зөвлөгөөний хийж газар дээрээс ажиллаж байна. Баян Хонгор аймаг, Говьтай аймаг, Өрөнгөө аймаг, Говийн аймагуд бол үйлчлэлт хөндөрч болзошгүй гэсэн цаг үеийн урдсан мэдээтэй байгаа. Тийм учраас бид нар энэ хадлан тэжээл авах боломжгүй өвс мотоо байгаа газруудыг зуншлах сайхан байгаа аймагуудтай холбож ялангуяа 103 аймагаас өвс үлдэх чиглэлээр өсөх боломжтой арга хэмжээ авч байна. Тодорхой саналууд аймагуд ирсэн. Эднэрийн засгийн газрын хуралдаанаар зарим нэгийг шийдвэрлэж байгаа гэдгийг бас хэлээ. За иргэд үйлчлэлтийн байдлаа холбоотой иргэдээс тавьж байгаа асуудлуудыг нэг үйлчлэн бас авч үзэж орон нутгад
тодорхой шийдвэрүүд гарч байгаа гэдэг бас хэлээ. За тусгай гадаадаас иргэд авчрахтай холбоотой асуудлаар ер нь улсын хурлын гишүүдэд би нөгөө COVID-19 коронавирус цар тахлын нөхцөл байдлаас засгийн газраас авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний танилцуулгыг бүх гишүүдэд хүргүүлсэн байгаа. За гадаад орноос бид нар өнөөдрийн 8 сарын 14-ний байдлаар бол 55 улсын 12,839 иргэнийг эх оронд ирэх хүсэлт эргүүлээд байна өнөөдрийн байдлаар. Нийт 55 удаагийн захиалгад нислэгээр 11,155 хүн, төмөр зам, авто замын хилийн боомтоор 6,604 хүн, нийт 17,759 иргэнийг өнөөдрийн байдлаар агаар бол авто зам, төмөр замаар татан авсан байна гэдгийг бас хэлье. Улсын онцгой комиссийн зүгээс иргэдэд татан авах ажлыг эрчимжүүлэх чиглэлээр тодорхой санал санаачлал гаргаж ажиллаж байгаа. Тухайлбал 4-5 сард бид нар сардаа 1,200-1,500 хүн татан авч ирсэн бол 7 сард 15 удаагийн нислэгээр 3,519, 8 дугаар сард 14 удаагийн нислэгээр одоогоор 3,500 хүн иргэнийг татан аваад байна. Бид нар сарын төгсгөл рүү нөхцөл байдлаа бас үзэж байгаа зарим нислэгийг нэмж магадгүйгээр тооцож байгаа. Ер нь засгийн газраас тавьж байгаа гол зүйл бол гадаадад байгаа иргэдийг татан авах асуудал дээр аль болох ил тол нээлттэй байх чиглэлээр ажиллаж байгаа. Тодорхой манай төрийн босолгуудаас ч ийм санал гарсан. Тийм учраас тухайн орны элчин сайдын яамдэр тэр ирж байгаа иргэдийн мэдээллийг ил тод болгож аль онгоцонд хэдийн үед хэд дээр өөрөө байгааг нэр усаараа харах юм боломж нөхцөлийг бүрдүүлж за энэ чиглэлээр орж ирсэн бүх хандив мөнгө зээл төлөмжүүдийг бүгдийг ил тодорхой болсон гэдгийг бас хэлээ. Тусгаарлах байртай холбоотой за ер нь энэ гадаадаас иргэдэг татан авах үйл явцтай холбоотой зүйлүүдийг наривчсан мэдээллүүдийг танд өглөө бүгдийн бүх гишүүдэд хүргэсэн учраас дэлгэрэнгүй мэдээлэл хүргэж өгсөн хүргэсэн байгаа гэдэг онцолж хэлье. Өнөөдөр бол бид нар тусгаарлах байранд нийтдээ Улаанбаатар хотод 39, орон нутгад 14, нийтдээ 53 тусгаарлах байранд иргэдэг авч байна. Яг одоогийн байдлаар тусгаарлах байрнуудад эрүүл мэнд онцгой цагдаа болон холбогдох 3,600 хүн ажиллаж байна. Яг хоо засгийн газрын дэргэд хилийн чанад байгаа иргэдэд туслах сан гэж байдаг. За мөн одоо иргэдийн нөхцөл байдлыг судалж үзээд зарим мөнгөний тусламж өгөх ийм журам байдаг. Энэ дагуу бол бид нар одоогийн байдлаар 200 гаруй сая төгрөгийг урд тусалцаа үзүүлж байна. За 5 дахь өдөр бас энэ хандив мөнгнөөс 300 сая төгрөгийг энэ чиглэлээр зарцуулахар шийдвэр гаргасан. За тухайн орон нутгад байгаа манай за улсын хурлын нийгэм байдлын байнгаар аюул байдал гадаад хөдөлгөөний байнгаар он дээр цар тахлын нөхцөл байдал гадаадад байгаа иргэдэд Монгол татан авчрах асуудал дотоодын нөхцөл байдлын талаар мэдээлэл хийхээр хуваарьт оруулсан байгаа. Энэ дээр одоо илүү дэлгэрэнгүй ярих болцоотой. Мөн 3 дахь өдөр үндсэн хуулийн 6-гийн 2-ийн талаар буруу дэгс зохион байгуулалттай гүтгэлэг явуулж байгаа тоолболт болон хилцүүлэг хийхээр улсын хуулийн төрийн байгуулалтын байнгаараа холбогдох байнгаараа орцсон хилцүүлэг хийнэ. Санхүүгийн Ганбаатар гишүүнд оролцоогоо. За одоо төгөмдөө дорчон төгшөө асуулсан. За, за уйлсаа.